Энэ хуулинд нэг юм яг вэ гиз дотор нь ухаатайгаа банк хорон дээр хилцэн үздэй нэ. Ойлгомжгүй хоёр асуудал гарч ирчихэд байгаа юм аа. Хувь санаачлагчаас асуухгүй бол ерөөсө болохгүй болчиход байна. Одоо энэ захиргааны ерөнхий хуулийн 92 дугаар зүйл бол хоёр хэсэгтэй тийм ээ. Гомдол гарганаа гэд өөр юм байхгүй. Гэтэл одоо энэ дээр ийм нэм нэмэд ороод ирж байгаа. 92-3. Гомдлын үнэн зөвийг гомдол гаргач хариуцна гэж. За тэгэд гомдлыг амар гаргаж болно гэж дараагийн зүйл дээр нь. Тэгэд хамгийн сүүлд нь амар гаргах юм бол захиргааны байгууллага дээр очиж амаараа гаргана гэж. Тэгэхээр биш үү? Нэгдүгüүрт гомдлын үнэн зөвийг тэр гомдол гаргаж хариуцна гэж байхгүй шүү дээ. Тэр чинь өөрийнхөө зөв гэж бодоод гомдол гаргаж үнэн зөвийг тэгэл шүүх шүү шүү дээ. Эсвэл дээд шатны албан тушаалт нь шүүн. А гомдолтой гаргасан хавсаргасан материалдаа одоо яг байгаа бүх материалаа үнэн зөвөөр хавсаргаж өгөх мөх одоо юу гэдгийг тэр бол өөр асуудал. За дээр нь миний ойлгож байгаагаар бол шүү дээ. Энэ гомдлыг амар гаргахгүй. Гомдол гаргана гэдэг чинь эргэцүү үр дагавартай. Тэр гомдлыг чинь дагаад өрчлөн шийдвэрлэх ажиллагаа явагдана. Өрчлөн шийдвэрлэх ажиллагаа амжилтгүй болох юм бол захиргааны шүүхэд хяналт шийдвэрлэх ажиллагаа явагдана. Эргэцүү үр дагавартай актыг ингэж амар гаргахгүй. А хэрвээ амар гаргана гэж хэрвээ ярих гэж байгаа бол тэр захиргааны байгууллага дээр ирээд хилээд тэрийн протокол доод гарын үсэг зуруулаад тэгэд процесс эхэлнэ. Нэг юм асуулт байна. Хоёр дахь асуулт энэ бүр ойлгомжгүй надад нэг юм ороод ирлээ. 9-р бүлэг бол ингээд ерөөсө бүхэлдээ гомдол гарах асуудлыг хилцээд дуусах байгаа байхгүй юу? Гомдол гэдэг чинь захиргааны байгууллага албан тушаалтны гаргасан шийдвэр нь тухайн гомдол гаргаж байгаа хүний ямар нэгэн эрх үүргийг хязгаарлаад байгаа юм уу? Эсвэл ямар нэгэн эрх үүрэгт нөлөөлөд байгаа учраас тэр хүн үүн чинь ингээд дэжтэй гэж гомдол гаргаж байгаа. Тэгэхээр одоо юу оруулаад ирэв гэхэлэр за мөнх хөргөлөх шүүн, цэндийн мөнх хөргөлөх шүүн нэмэлт юм байна. Тэгэхээр одоо энэ дээр 9-1-р бүлэг дээр өргөдөл гарах журамг оруулаад байна. Өргөдөл нь гомдлосоо юугаар ялгаатай юм бэ гэхээр тэр хүний өөрийнх нь ашиг сонирхол зөрчигдөөгүй, нийтийн ашиг сонирхол зөрчигдөнгөт нөгөө хүн хэлэх нь байна л да. Амаар юм уу да. Энэ дээр бүр тгээ өчсөн. Телевизээр хүртэл яриад өргөдөл гаргана гэж байгаа. Тэгээ өргөдөл гаргахлаар яах нь одоо ийм л санал гарах нь л да. Хотын захиргаа одоо их муу ажиллаад байна. Газрын асуудал шийдэж өгөхгүй байна. Хурдан шийддэг болооч. Эсвэл энэ процесс буруу байна гэж өргөдөл гаргах юм байна. Тэрийг аваад тэр өргөдлийнхэн дагуу ажил явуулах юм байна л да. Эн чинь нөгөө иргэдийн өргөдөл гомдлыг шийдвэрлэх журмын тухай хуультайгаа холилдоод байна шүү дээ. Энэ өргөдлийг чинь шийдвэрлээгүйгийн төлөө захиргааны шүүх дахиад ажил хийгээ явах юм уу? Энэ гомдол өргөдөл хоёрыг ингэж ялгаж байгаа нь шүү дээ. Захиргааны хэрэг хяна шийдвэрлэх дэг процесс бид нар холж хутгаад хүнд болгоод байна аа. Энийгээ болооч. Тэр өргөдлөө гаргаад өргөдөлтөд хариугаа авдаг юм. За гişгэгийн Нямбатар хууль санаачлагч хууль зүйн дотоодын сайд асуулт тарил. Мөргөл гişүүнэн та энэ юг өнөөдөр л бид нар энэ хилцгсгийг шийдэж байгаа. Хоёр тгүүл яг гүйц тарах хэрэгтэй. Хууль тогтоомжид заасан өөрийн эрхийг хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх талаар гаргасан хүсэлтийн шинжтэй зүйлийг өргөдөл гинэ гэж бас давхар тодтогч өгсөн. Өөрөөр хэлбэл өргөдөл гомдол гэдэг хоёрынхоо зааг ялгаа гаргаж байгаа. Нэгдүгürt. Хоёрдугарт та бүр концепцийн үед бид ийм өөрчлөлт оруулж ирчихэ. Энэ юу гэвэл 95 оныхоо хуулийг бүхэлдээ хүчингү болгоод 9-р бүлгээр энэ харилцааг зохицуулж явъя. Энэ давхардл үүсээд байна. Иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд өргөдөл гомдол гаргах журмын тухай хууль чинь өөрөө захирааны ерөнхий хуулийн 9-р бүлэгтээ бүтэн давхцаж байгаа гэдгийг энэ манай хуулийн төсөлтөөр ажилласан судлаачдын баг гаргаад дүгнэлтэд гаргаад өгцөө. Тэгээ 9-р бүлгээ тодтогч өгөө. 9-р бүлэг дээр өргөдөл шийдвэрлэх ажиллагаа гэж энийг хэлээ. Гомд шийдвэрлэх ажиллагаа гэж энийг хэлээ гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. Та дээр нэг зүйлийг нэмээд хэлээ. Өмнө нь ч өргөдөл гомдлын тухай хуулиар амар болон бичгээр өргөдөл гомдол гаргадаг л байсан. Одоо энийг бид нар өргөдөхөд цахим хэлбэрээр өргөдөл гомдол гаргах энэ процессыг бас давхар нэмж оруулж ирж байгаа. Одоо бид нар хуулиндаа байхгүй юу нэ өнөөдөр бүх төрлийн байгууллага албан шалтнууд өөрийнхөө цахим шуудангаар өргөдөл гомдлыг хүлээж аваад эргүүлээд холбогдох байгууллага албан шалтан өргөдөл гомдлыг шийдвэрлээд эргээд хариу өгөө явж байгаа. Энэ өргөдөл захиргааны ерөнхий хууль дээр энэ өнгөрсөн нэг 4 жил гарны хугацаанд 5 жил хэртэ хугацаанд ингээд тулгумдж байгаа асуудлуудыг яг амьдрал дээр
хэрэгжүүлэхэд тулгумж байгаа асуудлуудыг шийдвэрлэж байгаа. Жишээлбэл сонсох ажиллагаа явуулахаар нөгөө хүний хаяг утас тодорхойгүй байдаг. Сонсох ажиллагаа явуулж ийж дараагийн захиргааны ерөнхий хууль заасан ажиллагаанууд хийгдэх ёстой байдаг учраас бид нар тодорхойгүй ийм тохиолдолд үүссэн тохиолдолд сонсох ажиллагааг яаж явуулах юм бэ гэдгийг энэ хуулиар маш тодорхой оруулж ирж байгаа. Тэгэхээр өргөдгөөм Айн талаа сайн зэрэг хөрөвчөн сайн зэрэг. За мөнгө хөргөл гишүүний асуултанд тодруулаад хариулъя. Яг захиргааны ерөнхий хуулийн одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль дээр 22 дугаар зүйл дээр байж байгаа. 22 дугаар зүйл дээр нөгөө захиргааны байгууллагын одоо үйл ажиллагааг эхлүүлэх үндсэл дээр үржил гомдол гаргах гэдэг угаасаа байж байгаа. Хоёрдугаарт үргэлжлэн өөрө хүсэлтийн шинжтэй байж болно. Надад тусгай зөвшөөрөл олгооч ээ. Эсвэл надад ийм мэдээллийг гаргаж өгөөч гэх юм бол энэ үргэлтлийг хариу өгөхгүй хугацаанд байгаа гэвэл угаасаа одоо ч захиргааны шүүхэд хандаж энэ үйлдэлийг эсвэлдлэр миний үргэлтлийг хариу өгөхгүй байна гэж захиргааны шүүхээр тухайн актыг гаргаулах юм эсвэл хариугаа авъя гэдэг шийдвэрийг гаргаулдаг энэ процесс одоо ч явж байгаа. Ийм л процесс явж байгаа. Хоёрдугаарт амар гарах асуудлыг зөвхөн одоо юу гэдэг амар гарга орхичихгүй энэ захиргааны байран дээр ингээд тодорхой бүртгэж авнаа гэдэг энэ процессыг нь бол нарийн хийгээд өгсөн байж байгаа. Ийм одоо дэгтэйгээр явж байгаа гэдэг зүйлийг бас танд хэлье. Тэгэд энэ хууль дээр бол ингээд усын дэж үх болоод тодорхой уягийн захиргааны чиглэлдээ ажилладаг бүх судлаачтайгаа ажиллаад бас ингэж боловсруулж орж ирсэн хуулиа гэдэг хэлье танд. За гүшүүд асуулт